сайхан байна аа. Тэгээд юу гэнэ найзуудтайгаа ингээд туул ирэг дэр ингээд уугаад гоё биш үү? Хаяа ингээд салхинд гарах. За найз нэг үг хэлчихэ. За. Биднийг баг багтын нэг туулгод ямар гоё урсдаг байлаа тий. Одоо ч бүр жидэргсэн жижигэрж шүү. За найз нэг үг хэлье. Жохон халжин зүгээр ойлгороо за. 100 цаг дуусчихын баяртай зунаа. Намар цаг ирж ийн. Нашир намраа. Гоё шүү. За одоо манай ихтэй намайг ажиллаа хийж яэл бодож байгаа. Би найзуудтай голын ирэг дээр ярихтаа сайхан байна. Тийм гоё юм ярьж байгаа юм бэлэн юм яриад өргөжлөж. Чүгөө нэгт. Бидний чимээг өгч чаашаа очиж ярьчих юм даа. Гано. Яасан минь. Харин ажиллаа тарчвал харин хайрлага яраад явж тий. Энэ төвцөө битүү төвчл хараа тий. Юу гэж бодлоо яах вэ? Хараа энэ тэлгүү машин. Энэ тэлгүү машин сигналдаад байна хараа сонсдог. Тий. Өнөө тий. Энэ хараа хогны машин урдаас ирж байна. Хажуу өрөнгөж байна тий. Хогны машин хараа сонсдог. Харин юу гэж бодлоо ярих вэ чи? Гэхдээ үнэн ш. Энэ хараа. Энэ микронод ингэдэг байхгүй юу? Хажуугаар сигналдаад ингэ дайраад идэг байхгүй юу? Би баба. Тий. Дахиад дайраад уншлаа. Би баба. Тий. Хөвжөлтэй дээ. Машиныхаа хөвчмөг тавиад байгаа. Биш чи ямар хайшаа. Энэ FM 100.5 явж шин. Савал сонор бүсөдөгчдөө тавгүй FM 100.5 сонсч тавхна төсөөлрийн бичдэг үргье. Тий. Төрсөн өдөр юм шиг явж хараа тий. Дуугийн сонсё. Чи одоо ямар аккумулятор суулаа. Ой! Замын цагтаар эргээд. Чи одоо яаж байгаа юм? Чи одоо яагаад байгаа юм чи? Зүгээр сайхан ингээд салхинд гарсан найзуудаа гэж хотын төв рүү авчиж бүгдэн дөрөвчих юм одоо. Би юу гэсэн үг ихнэр ярьж штэ чи. Чи ихнэртэйгээ өөрөө хол газар очиод ярилдаа чи. Тэгээд ч одоо хүүгнүүд ингээд дээрлгүүлээд алингаа алдаа. Хүүгнүүдийг бол дарах хэрэгтэй. Толгой дээр хизээж гаргаж болохгүй юм хүн гэдэг бол. Манай ихнэр л Байна уу? Чи хаач ч юм бэ? юу юм бэ гэж? Ажилчин тараа бүхэд өтөн 40 минут боллоо. Хаана явж байна? Миний хань. За амьдрал сайн уу? Чи юу сайн уу? Юу яриад та чи арх үз юм уу? Та нарт минь төрөж ш. За ойлгомжтой. За чи над архиа сонгоо яваарай за. Баярлалаа гинэ. Чамд гэртээ ирэх хүсэл алгуу. Цөөс юм уу? Дахиж битээ ирээрэй чи заа юу чи. Үнсэж байгаа бол ажил үнсье. Битгий хаад товшороо чи. За хайртай шүү. Хасагч хүсэхгүй энэ чамаа юу? Та чамдаа. Жинхэнэ сайхан ихнэр гэж магнагийн ихнэрийг хэлнэ дээ. Гоё юм аа нэр. Арх уцсан бахт цөөн гай дүнсийн хараа гэж гоё юм аа нэр. Гоё. Аннууд гоочтой чи дандаа яг ингэж юм би. Би хаяа уухгүй юу? Юугаа өгөхөд байгаа юм бэ чи? Үгүлмэр зэрэг. Ихнэр дүүг аксид тавина. Энэ над руу залахгүй байхгүй. Байна уу? Чи надад хайртай юм уу хариг юм уу? Чи над руу нэг залгацчил яадаг чи? Хүний ихнэр рүү залгаад цөв хийж заяа. Юу гэнэ чи? Дугаар амдсан байна. Яндаа. Танай ихнэр гайгүй юу? Начи ихнэрээс салцсан ш. Яагаад? Манай ихнэр ариг хугацаараа намайг өөг сотоод. Хошураварэ. Ахнараа хошурах уу? Бэку. Дүнгийн харсан гой хатуу шүүштэй хаа. Чи өөрөө хийсэн юм уу? Тийм би өөрөө хийсэн. Энэ охин болж ш. Ариун цагаан хөдөлмөрөөр ингээ мөнгө олттой явж ш. Ямар гутаа ярьж хулгай хийж байгаа юм ш. Ах нь бүгдийг авъя. Бүгдийг үү? За бүгдийг авъя. За тэр чаха хэд болох вэ? Баахан цалин болсон маа бүгд. Та нарын мөнгөөр авч байгаа юу? Бүгдийг наа. Яа баярлалаа. Ади зураг дараа. Яах чаа? Вестер тавь. Юу гэж вэ? Одоо үеийн охтууд ингэж ариун цагаан хөдөлмөрөөр амьдрах гэж үйл явуулсан. За тэгээ. Гацтай юм чи. Хоги юм би заа яах вэ? Яанахны эвгүй зураг гарч уу яач вэ? Зүгээр юм дээ. Жохон байж гараа сав авчихсан. Зүгээр ханаа савч юм бидгэл чи. Заахнараа баяртай хог битээ хаяарай. Өнөөдөр ихнэр жохон чөлөө өгсөн дээр ой. Тэгээ харахгүй юу. Эхлэл сум дээрээс та бүхэндээ шууд дамжуулж байна. Энэ хүн бол Пүрү доо гэж одоо
Монгол эсгэр мэддэхгүй ийм хүн манай засаг дарга болсон. Манай сумын үеийн засаг дарга нар энэ шиг ийм амт ерөөсөө байгаагүй. Оюунлаг продакшн Дилиш ТV үзүүлж байна. Эхлээд сум байгуулагдсны одоо 100 жилийн энэ жил тохиолох ийм сайхан мөч маань ойртож байна. Юу гээд байгаа бэ? Тийм мөнгө байхгүй шүү дээ. Одоо 100 жилийг тэгээ хандвар хийх юм уу? Тийм чи ч одоо яаж ч 100 жилтэй. Энэ чигээр байх юм бол 7 сарын 1-нд шиг юм болж байна. Ард иргэд юу босч мэдхээр болж. Харин өөр юу лээ? Тэгш байгаа. Мөнгө? Танд л гаргаж өгч болно. Хажтмаа. Чи энэний тархинд баг түрээсгүй оршиж шүү аа. Та бүхэн хаартай байшинд амьдарч хаалттай жорсонд хүндрэх болно гэдгийг би амлаж байна. Энэ одоо юу гэнэ? Ихээгээ хотогт үе жална гэнэ? Найруулагч Отхон Баяр. Та буруу ойлгоод байна дараа. Би юу? Сабацано! Вуу! Энэ засаг дарга наа. Би байна. Та юу? Өнөөх асуудал юу болсон бэ? Юу ялда танаад төлж идэггүй. Юу яриад байгаа юм? Яхаар манай төлдөж. Та ч анх сонгуульд гарахтаа би танаа гэр бүлийн гишүүн бол гэсэн үстэй. Би ч багста хоёр талд ажиллана гэж мэдсэнгүй. Ямар юм бэ? Манай сумын 100 жил. Инээдмийн кино. Дидиш Innovation Look TV-гээр. Энэ тарих байгаа. Ий талууд дээр л да. За үү цагаас гэртээ ороосоо гэдэг бэрэж гэж. Тагим цогос үзэгч тав хүндээ дахин оройн дэвшүүлийг болгон соёх нь. Бид ээжид филитон үзүүлбэрээ үзүүлэхэд бэлэн болоод байна. Үзэгч тавхан санаж байгаа бол урдныхаа филитон үзүүлбэрээр бид нар бүсгүй хүний тухай хамгийн сайхан нандин чанарыг өгүүлсэн. Өнөөдөр бол жоохон хурц сэдвээр ярилцъя гэж бодсон. Энэ юу гэвэл Монголыг нүүрлээд байгаа нэгэн том аюул болох архины тухай ярилцъя гэж бодсон юм аа. Ингээ анхаарлаа хандуулах юмсаа. Юуны өмнө энэхүү филитон үзүүлбэрийг би залуу жүжигчдэд төлөөд мөнгө сайхан хатгах болсондоо маш их баяртай байна. Би бол залуу жүжигчин Соломон байна. Залуу гэдэг дээр нь яасныг ач холбогдол гэж байна. Би нэг хөгшөрчөөгүй жүжиг мөнгө сайхан байна. Тэгэхээр хоёулаа ярилцлаа энэ дөрвөн залуугаас цааш өргөжлүүлээ явъя. За тэгээд хөө энэ хуушир хултаад авсан залууг өгдөө гэртээс ирэхэд бол гинтийн том аюулууд хүлээж байгаа байх гэж бодож байна. Эхнэр нь яаж өгтөж авах нь тийм ээ. Тэгэхээр үзэгчдээ ийшээ анхаарлаа хандуулъя. Бид юм заа гэр ир хүн шүү дээ. Үүдэн дунцуулаад байхдаа яа гэж. Ихнэр зуртай байж шүү. Амманы байднаа. Амен. Аллах. Шок. За бүхэн шашнаар үзтээ гайгүй. Ария явуулсан юм шиг унтж байгааг нь. Босооч. Хош. Хай! Оо миний наран гэрэлт янзган тогсон миний. Юу гинвэ? Бос. Хэндэ нэг усыг гэдэг үү? Чадахгүй. Тэнтэй хаана уучаад ирж байгаа юм чи? Найдвартай жоох юм ус. Тэнтэй. Ганзуу алдар жижигээ. Үний юм уу ганцаараа салгаж асууна. Яах чи ингэ нэр хүн дунгаж явд юм. Хэний нэр хүн дундах гэдэг байгаа? Чиний гэсэн давхар хамуулна шүү. Ааштай угаатай гэдэг. Спикерт нь заяа. Өө энэ магныг ихтэй залгаж. Тэрдээ цогцгоогүй. Бага. Ханзаяа. Тийм бай. За сайн уу. Юу та нар өчтөр уулзцаас нүггүй юу? Тэгсэн. Магна яасан? Аа? Магна яасан бэ? Би
Магна хариуг ш. Хагасарлаа. Магна манад унтж гинөө, энд унтж гинөө хөө. Оо намайг алаа их. Ярида. Мага, яриг нэ. Яа, чистэ. Оо, энэ нилээ ядарчжээ. Яах вэ? За яах вэ? Унтууд. Харин өглөө сэргэлээр нэгнэр чи ярьсан гэлчээрээ. За, тэгээд. Хөөе, ганцаа. Оо. Энд нэг хүн чамтай яриг нэ. За. Эсвэл би тэнд унтж байгаа юм болов уу? Юу яах? Яриг. Вау. Хөөе. Магна чи хаана авт бөөш? Ихнэр чин залгаад байна штэ. Жижиг үедээ манайд үгээ хэлсэн шүү заа. Ганц юм аваад хүрээтрээ. Шараа тайльяа хөөе. Ихнэрийн утсаар дараалаад ярьж ин хоёр малаа. Энэ намайг аврах гэж алаа ишлээ. Ийм байхгүй танаа найзууд. Бүр нэгнийг худлаа хаацаалаа сурчихсан. За өчтөр цалинч буусан байх хэвээр цалин аваа. Энд ба. Цалин байхгүй шүү. Цалингаар үтсэн юм уу? Чи явсан юм уу? Би юу гэж авч идэм бэ? Карманд мөнгө алга болчихсон. Байхгүй юу? Арээчтэй магнаа. Энэ юу юм? Юу юм? Дүүрэн хуушур. Хуушураа. Хин. Хань өглөө орж ирээ чамдаа хуушур ийсэн. Чи аль амаараа ингэж худлаа яриад байна. Энэ амаараа үнэ. Уцаа гаргаад ир. Яачаа. Шалгая. Чи ямар тийм нотой нөхдөж бодчих. Нэмэгдээ. Ирчүүд нийлээ явсан юу ч хийж авсан юм билээ. Юу хийдий? Найзуудаараа ярьж өөрөө зүгээр. Магнаа. Энэ юу вэ? Аль. Энэ юу вэ? харин юу юм? Харин юу юм? Энэ хин юм бэ? Энэ хин бэ? Энэ хин юм бэ? Энэ Photoshop уу? Өчигдрийн чиний гавьяач юм шүү наача. Арээчтэй. Хүчи мөрөөрөө архиугаа явж боссонгүй юу? Мөрөөрөө л. За Магна минь би ингэж дарамжлуулж үнэхээр чадахгүй заа юу. Чи наад хүүхнээ. Наад архиа сонгоо яваараа за. Баяртай. Чи одоо хин бэ? Ямар гайгаар миний уцраараад ирдэг гай вэ? Хараа чи ямар танихгүй үнтэй хардаад байна. Хоёулаа хуушураа идэж жоох ярилцъя. Энэ одоо арх уусны уршиг шүү дээ тийм Харин тий. Тэгээд одоо хөөх юм өөрөө жоохон балгасан болгоос гэмгүй байсан шүү дээ. Тий, түрүүний ярьдаг хоёр найз нь бас гимгүүл юм байгаа. Тэгээ одоо ийм үедүүд ихнэрийг буруутгах болохгүй тийм. Үүр зүрээр орж ичээд иймгүй зураг хөргөлдөө байж байгаа. Харин ч гайгүй хандлаа гэж бодож байна. Би зүгээр ихнэр ийм зураг үзээд нэлийн өндөр төсөөлөг өөртөө би бодох байхаа. Тийм үстэй янз янзаар бодно шүү дээ. Магадгүй нэг иймэрхүү зураглалыг харж иж магадгүй үзээд. За тэгээ. Өсчин гихинч хаашаа, өсөөгөө гихинч хаашаа. Ошуритхүү. Айдн гихинч хаашаа, тэрхүү гихинч хаашаа. Та их нэртэй юу? Бага гихинч хаашаа, байхгүй гихинч хаашаа. Эхлээд хошураа гаргаад, дараа нуглаад, амандаа ойртуулаад, хазаад. Гүйцээ. Гүйцээ гихинч хаашаа, гүйцээгүү гихинч хаашаа. Тэргийн төсөөлд бол байгаа баха. Бага. Жаахан балгачаад өглөө шартаад усахад бол хэцүү байдаг л да. Хэцүү юу? Шатсны өглөө хэцүү юу? Энэ маань миний галаа иш. Тэцоо зүгээр гэрээ. Бодлоо. Гэхдээ миний насныхан болон миний үеийнхэн бол энэ арх сархад гэдэг эдийг бол огт хэрэглэхээ болцсон гэж би бодлоо. Улаанбаатар хотод маш их хэмжээний шоу цэгийн партийн зохион байгуулагдаж байгаа. Гэсэн хэдий ч миний насныхан залуучууд маань тэнд очихдоо сархад зоглох гэж биш. Сайхан дөргиж, бүжиглэж те сайхан хөгжим сонсгож очдог болсон байгаа. Энд хурам цугласан залуучууд маань ч гэсэн надтай санал гэдэг би итгэлтэй байна. Тийм үү?
Ингээл цөөхөн алгадаач чинь. Энэ залуу бүр дашихгүй шийдсэн юм. Би бол чамтай санал нэг байна. Орчин үеийн залуучууд маань чөлөөт цагаас агнзаг боловсон өнгөрөөдөг болсон байна. Тийм ээ? Ариг дарснаас олдсон байна. Өнөөдөр чи над гольф гэдэг энэ сайхан спортыг зааж өглөө. Сургуультай сайхан спортод баярлалаа. За. Тэгэхээр нэг цөөнх болсон залуучуудын тухай сэдв бэлтгэсэн энийг үзэгчтэй төлөвлөх. За тэгээ миний бэлтгэн сэдв бол аав хүү хоёрын хооронд болсон сэдв байгаа. Аав нь хүүгээ бяцхан туршиж үзсэн байгаа. Хамтдаа үзэх хөө. За тэгээ үзэгчтэй иш анхаарлаа харуулъя. За миний хүч 10 жилээ төгслөө. Оюутан боллоо. Эр хүн боллоо шүү дээ. За баяр. За. Одоо аав хоёроос найз нөхцөл нэг тайлцсан шүү дээ. За. Тэгээ аав нь одоо чамайг эр хүн болж байгаа юм байна гэдэг энэ эдэний дээд гэдэг утгаар бас энийг барьж байгаамаа аав тий. Одоо юу? Тий. Аав хүн аргуудгүй шүү дээ. Зүгээр аав зөвшөөрч юм чинь барьчихгүй. Наа чи амар гашуун гэсэн шүү дээ. Өө яах вэ тэгээд сайн мууг нь бас мэдчихэж амьдрал дээр гарна ажил хөөцөлд нь гацаагүй нэг хэрэглэн найр наадам боч нь хэрэглэн тийм ээ. Зүгээр муу сайн нь мэдчихгүй юм. За барьчих гарч. Нэр юм уу? Зүгээр аав нь шилж. Хэм үү? Ав. Өө верчи. Шүсэс бодож байна. Ингээ эргүүлээ хэрэглээ яаж байгаа. Аава та нард дүүр хөөстэй хийсэн биз дээ. Би чи ингээ сайхан ханы дагуул хийдэг багхгүй юу? Ууцаа уучлаарай. Тэг хэдий ирүүл ич. Баригдахгүйгээд баян зүрхтэй өргөчөө, согтохгүйгээд сонгон найрхандаа өргөчөө. Халтрахгүйгээд хан уулдаа өргөчөө, чирэгдэхгүйгээд чиндэлтэй хайрхандаа өргөчөө. Өө наадах чи сураад авчмаар юм байна. Тий. Ер нь мэдгээд илүүдгүй дээ. За тэгээд дувтай амгээд ухандаа өргөчөө, ууд юм байна гээд уруулдаа өргөчөө. Ёсны байна гээд ёроолыг авчөө. Юу хийдэг байгаа чи? Даруулга. Хүнд карманд ингээ бидний явж идэг юм уу, тийм ээ? Эндээс тааруулаа. Өчтөр харин уусч даруулга байдаг баларсан шүү дээ. Чи бүр надад багшлах. Хинбэ? Яагаад юм? Сайн байна. А? Яагаад байгаа юм бэ хинбэ? Нээцга Хин галцхан ба. салаараа байгаа чи. Юу хийж гэж байгаа бэ? Би хаан унтчихсэн бэ. Ёо. Амбаа муу харах ойлгох юм чи. Шинэ арай гэж гівчиж дугуун дагуур орж хүч тувтаа юу? Ахаач шинэ арай чи миний намайг нэрээр нь дуудгаа заа юу? За. Миний зам дээр сол гівтэн шүү. За. Солттой шараа өнгөлцөг халаа ичтэй зүгээр. Ёо. Заска маскач шиг солиороод. Босоод гэр оронд хайчих. За. Ёо. Манай сумын 100 жил инээдэн кино Дидиш Univision Look TV-гээр Баргийн хүн бүдэрхээр шалгасан байна. Би дараагийн бэлсэн сэдэв бол Балчир насны хүүхдүүдтэй холбоотой. За бага насны хүүхдүүд гэдэг бол өссөн орчныхоо толин гэж ярьдаг тийм ээ. За тэрийг хэн захирхдахгүйгээр өссөн орчноо илэрхийлэх юм чадвартай. Тэгэхээр үзэгчтэй цэцэрлэг дээр нэг үйл явдал болж энэ дангараа хандуулах. За бэлзүүхэ бүдгийн багчууд ангитаа ороорой. Бүүвэ. За багшийн хайртай бамбууршнууд цэцэрлэг дээрээ суулсан дуу шүлгээ очиод гэрийнхэндээ дүүдээ зааж өгнө шүү заа юу. За багшаа. Тийм за багшийг нэрхлэгч дуудсан байна. Багш нь очиод уулзаад ирэн тэр хооронд миний хүүхдүүд томатоо тоглоно шүү заа юу. За багшаа. Хөр хиштэй багш нь хайртай шүү заа юу. Хүүхдүүдээ өнөөдөр манай багш ямар гоё ааштай байгаа юм те? Одоо дандаа ийм ааштай байна. Яагаад гэвэл цэцэрлэгийн анги болгонд камер тавьсан. Камергүй багт маньюшиг яста гусч өгдөг байсан да. Хүүхдүүдээ бүгдээрээ ааш гэдэг тоглоё дүүгүү. Тэгээ. За тэгээ. Би аавал
би ээж нь. Оо мангара эмэгтэй нээж наахгүй юу? Дүү би аав. Яагаад? Том бихтэй аав. За тэгвэл би хүүхэд нь олчих. За тий. Хөөе би юу болох вэ? Чи нохойн. Би нохоо болмооргүй. Чи нөгөө нэг авдран дээр нэг бурхан болчихооч. Тэг би бурхан болъё. Ингээд нөгөө нэг ээж нөгөө нэг хүүхдтэйгээ хамтаа гэртээ аавыгаа хүлээж байгаа аахгүй юу? Аав байхгүй мүү? Байхгүй ажилласаа ирэхгүй байгаа. Тэгвэл аав нь тэгвэл ажлаас нилээ орой шал согтуу ирэх шүү за. За. Гой. Аав согтуу ирэн гой. Тэгээд мөнгө тараач өгөн. Манай мөнгө тараадгүй. Тэгээд яатыг асамтын самардын. Эхлэл сум дээрээс та бүхэндээ шууд дамжуулж байна. Энэ хүн бол Пүрүү Доо гэж одоо Монгол хэсэг мэддэхгүй юм хүн. Манай засаг дарга болсон. Манай сумын үеийн засаг дарга нар энэ шиг юм амт ерөөсөө байгаагүй. Оюунлаг продакшн Дилиш ТV үзүүлж байна. Эхлэл сум байгуулагдсны одоо 100 жил энэ жил тохиох юм сайхан мөч маань ойртож байна. Юу гээд байгаа бэ? Тийм мөнгө байхгүй шүү дээ. Одоо 100 жилийг тэгээ хандвар хийх юм уу? Тийм чи ч одоо яаж ч 100 жилтэй. Энэ чигээр байх юм бол 7 сарын 1-нд тэгшээд юм болж байна. Ард иргэд юу босч мэдхээр болж. Харин өөр юу лээ? Тэгш байгаа. Мөнгө танд бол гаргаж өгч болно. Ажтмаа. Чи энэний тархинд бараг түрээсгүй оршиж шүү аа. Та бүхэн хаартай байшинд амьдарч хаалттай жорсонд хүндрэх болно гэдгийг би амлаж байна. Энэ одоо юу гэнэ? Ихээгээ хотогт үе жална гэнэ? Найруулагч Отгон Баяр. Та буруу ойлгоод байна дараа. Би юу? Сайн байцгаана уу? Вуу! Энэ засаг дарга наа. Би байна. Та юу? Өнөөх асуудал юу болсон бэ? Юу яа л да танаад төлж идэггүй. Юу яриад байгаа юм? Яхаар манай төлдөж. Та ч анх сонгуульд гарахтаа би танаа гэр бүлийн гишүүн бол гэсэн үстэй. Би ч магста хоёр талд ажиллана гэж мэдсэнгүй. Манай сумын 100 жил инээдмэн кино Дидиш Innovation Look TV-гээр Хөөе. Асамтын самар ингэж өгж байгаа. Мэдгүй. Орж ирээд миний үйлдэлийг харахгүй юу? Тэгээд тэр самраад хэлгүй бодоод За. Ингээд нөгөө нэг ээж нөгөө хүүхдтэйгээ хамтаа ээжсэн байхгүй юу? Ээж аав ягаад ирэх байгаа бод? Өмгийн хар аригчин чинь дахиад харуусаа гударч байдаг. аав нь ирэхгүй. Тий. Хаадаг нүдлэш. Хоёр навшаа. Миний хөө хутаг заазур хурц илтэй юм аа нуугаарай. Хашнаач. Хөөе. Бурхныхан дор дуучих. Яагаад удаад байдаг мó хоёр хуухай вэ? Аава. Бидний дайгх нь маа. Чи мөн аригчин архиа угаа тэр чигтээ явахгүй яах юм? Өө ээж та дандаа амнаасаа оож аав зодуулж ах юм аа. Амийн сул тавь аав нь ээж самармаар байна. Чи мөн эцэгтэйгээ адилхан эцгээ өмөрөөд байчи. Аава би таныг өмөрж байгаа ээж зодуулжтай. Үгүй юм бол хог өгд мө бацаа маа. Андрей амир тоглож юм бэ? Тоглоом ихтэй зүгээр ихний жишээ явж шээ. Та нар амир тоглоод байна. Одоо амир нэхлэх чинь. Тэгээд юу бурхан ярьдгүй шүү. Тий. Та нар бурхныг ярьдлан тоглоод байна. Тэгвэл ингээ бурхандаа буцрыг бүүжүүл нүдээс сохол маа. Ингээ дугуй ээж. Чи мөн аригчин уух моророо авахгүй аран гэр самараад. Би чи миний чиний байж юм уу? Мэ. Яа харва чи хүний зовлон цадах бодоогүй мó. Чинийх бол цадахгүй. Мэ. Та нар амир тоглоод байдтэй.
Бурхан минь би чамайг зүгээр зараад уучих шүү. Хөөе одоо ингэж байжсэн чи гаднаас цагдаа ороод Юу тийш тий? Цагдаа ирдэг ахгүй юу? Тийм үү? Хүй би цагдаа нь болъё. Тийг би цагдаа нь болъё. Энийг бурхан багтан зарч байсан юм да. Энэ надад том гай учруулна. Чамтай суу завхаа мэдсэн бол готовдаа суудаг байж таа. Чи бас битүүгэндээ готвыг бодож явдаг хөөх юм уу? Готов чи танихгүй болт нь үдээдэг юм. Бай. Ёо айд насандаа хийсэн үдийн үрвэ. Бити байстатай. Бай. Амрыг ирээдүйн цагдаа байна. Цагдаа шал зогтуу иш. Хэзээ цагдаа чи тэгдэж орж ирэх шууд хай түр төмөр нүрээ үзүүлдэг мэй гэж гавтаад аваа явна ш. Бүгд нь авахгүй тэгээд шууд борохоод зөвхөн борохоор зөхөд авна ш. За. Тэр төмөр нүртэй. Чиний төмөр хамаагүй. Энэ маягаар нэлж бүжрэ зайлч юм уу? Яв цагдаа. Батмаа харигчин зайч юм уу? Таяр намайг бүрмөсөө орлоо гэж бодож гин үү? Маргаас гарч ирж байгаа би хаалнаа. Ямар амар тоглож байна. ээж маргаш гарч иж байгаа дутуу самарсан голомтой гүйцэл самрах болов? Тэр яхаа миний хүү нэг өдөр жигсэн сэтгэл амар найр бүтэн унтхан дээ. Одоо аав нь ирдэг ахгүй юу? Аав нэр хүү? Тий. Аав нөгөө ирүүдэл тос өшөөг авна шүү хоёроосаа юу? Үгүй манай тэггүй маргааш нэрээ дээжээс уучлалт гуугаад ирдэрдэг ахгүй юу? Манай тэгдгүй өдөр бол энэ үйл тавтагдаад байдаг. Үгүй манай тэггүй маа. Ингээ хүний амьдралаар л авах юм байна дөө. Миний гогч өчтөр гогчныхоо арай гэтрүүлээд гогчээтэй. Чи мө готон мотог яриа. Оо тийш дэж танаа амьдрал шүү дээ. Мартаад өөрийнхөө амьдралаар нүтгэж юм. Архил дууддаг болохоос чи минь сайн хан шүү. За энэ архийг нь болчихё. Хүүхдээ тоглоом авч игэл гуруудаа хүнсээ цуглуулъя. За тэгээ. Багшаа. Яасан бэ алтраа? Багшаа. Эдгээр амар тоглоод байна. Яаж тоглож байна? Айл гэр болж тоглоод энэ аав нь одоо тэгээд ээжэнд одоо тэгээд хүүхдээ бас одоо байна. Тэгээд дээрээс нь бурхныхаа нүдийг тоглоо ийцүү. Ивэдэ чи бурхан юм уу? Чаа. Миний бурхан байхын юу дамбаар нь тавьчих байсан юм да юу? Миний хүүхдүүд ийм муухай нэгээ зоддог тоглоом хаанаас сурсан? Амьдралаас. Босооч авч чадахгүй мэж яасан том ярьдгийг болохгүй заа юу энэ тоглоом муухай заа. Үгүй таны нүд ч гэсэн гөхөрсөн шүү дээ. Бодод нөхөрчл хүний байдгүй. Тухайгаар чи зүгээр дэмэрээ зүгээр яг гэдэг явж хоолндоо орцгоо. Хаалт идэх. Ингэж ингэ үзээрэй жоох юм байж бай чи. Яа камер тэрвэн яа. Ер нь бага насны хүүхдийн хажууд арх сархад гэдэг эдэг нэглээд дивэ юм шиг. Баг гэлтгүй. Сархад савнаасаа бусдыг дийлнэ гэж үг байдаг. Тэгэхээр өнөөдөр бид нар энэхүү үзмэрийг бэлтгэхдээ монголчууд манаас энэ арх дарсыг эдэнэс жагаа ангиж явбал яасан бэ гэсэн сэтгэлийн үзүүрээс хийлээ гэдгийг үзэж та бүхэн ойлгосон байхаа гэж найдаж байна. Ийхүү бидний бэлтгэсэн филетон үзүүлбэр маань өндөрлөгт гэсэн байна. Өндөрлөгийн босгон дээр үзэж та бүхэндээ нэгэн сайхан яруу найрыг сонсгоё. Тэртээ 70-аад оны үед бичсэн энэ шүлгэнд бол одоо өнөөдрийн бидний энэ үзүүлбэртэй холбоотой гэж та бүхэн ойлгож байна. Ингээд шүлгээ дуудаж өгнөх хэмээн төрийн соёлгод ардын орон зохиолч яруу найрагч Бавуугийн ламг сүрэнгүй бүгдээрээ халуун галаглаачдаар гуталцгаая. Хүүдэн унших шүлэг. Аав нь хүүгийн согтуу явахыг үзлээ. Азгүй хүнээ би. Аманд багтдаг байсан тэр хөөхөн хөлн агуу орчлонг онож ядан дэмжигнэ. Залуу насны багтаж ядсан ааганд заамны төвч нулимс шиг унаж дээл битгий хэл дэлхий багдсан чиний насыг аавна. Үйл хойлолтол янзгаахмар дэндэл сүүлний салхин дунд үнэн дүнсгэрүүлийн хан дэнж билийн цэцгэн дунд бүрэг номхон замтай бүдрэгтэй гутдаггүй зоригтой оноо гэсэн сон. Алдрайхан үрийнхэн согтуу явахыг харахад алтан үргийн баг нь ганхаж байх шиг үүтэй. Аавыгаан чи лав хоёр болгон үзэж байгаа.
нэг нь өгөхөд нэг нь үлдэх юм шиг дэмэрч байгаа. Чи бид хоёр хэн хэндээ ганцхан юм шүү үрмэн. Монгол ахын дүүсгэнэ архаан багууж аргаан таваараа уцгая. Баярлалаа.